Эрүүл мэдэх надтай хамт өргөдөг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Үл мэдэх цэцэг гадхан нэвтрүүлэг эхэлж. Одоо би чичнаа танилцуулъя. Цэцэн мичид. Хэдэн настай лээ? 7. Цэцэн мичид гэж миний хувьд энэ гоё нэрийг хэн өгсөн юм бэ? Аав ээж. За, яагаад өгсөн гэж чи бодож байна? Яагаад гэвэл миний нэр хамгийн онцгой нэр. Юугаараа онцгой юм бол? Бусад хүмүүсийн нэр харин нэг юмны тухай нэр байдаг. Миний харин зүгээр юм байдаг. Цэцэн гэдэг нь ухаантай гэсэн үг. Мичид гэдэг нь аймар их од гэсэн үг. Оо, тэр сонсч нь үл мэдэхэ. Тэнгэр дээрх тэр тоо томшгой их од шиг маш их зүйлийг мэддэг цэцэн ухаантай охин учраас Цэцэн мичид гэдэг нэр шиг үл мэдэхэ ойлгосон уу? За. За, миний өч одоо 8 хүрэх гэж байгаа юм удахгүй. Тийм. За, төрсөн өдрөө ер нь яаж тэмдэглэе гэж бодож байна? Би өмнө жил харин найзыгаа дуудаж байгаад. За, тэгээ юу хийсэн та хоёр? Би харин балетын дөрвөн найз, сургуулийн дөрвөн найзтай. Ямар олон найзтай юм бэ? Одоо бассейнд явж байгаа. Тэгээ бас бассейны дөрвөн найз болох нь биш үү? Маргааш би зургийн дугуйланд явна. За, болж тээ. Чи тэгвэл манай энэ цэцэн мичдийн энэ гоё даашинзыг зурах уу яах вэ? Чадах уу? Шүү дээ. А? Энэ гоё даашинзанд одоо хаана ийм гоё юм байд Би юм одоо бэ? сургуулиас зурна. Манай гэрээр дөрөв миний палаж яди. Тийм үү? Бүр ингээд дүүрнэ үү ингээд гэрээр дүүрэн. Арай дүүрэн. <laughs> Ийм өлгүүр тавьж. Аав нь ингээд өглөө босоод ингээд палаажны дундуур ингээд явж ийл шүү дээ. Ингээд. Йоо, цэцэн мичдийн палаажин дунд. Гэхдээ хөдөө ажилд ордог. Аа, тийм учраас байгаад идэв. Аа, харин тийм гэсэн ямар ажил хийдэг гэлээ? Хөдөө экскаватораар ажил хийдэг. Яадаг аа? Экскаватораар ажил хийдэг. Экскаватораараа. Тэр чи одоо яадаг ажил вэ? Ингээд шороо хутгадаг юм байт. Шороо. Аа. Газар ухагч. Экскаватор гэж чи юу гэдэг мэдэх үү? Газар ухагч мөн шүү. Тэгтээ штэ гадаад нэр нь ийм байхгүй. Эскаватор гэдэг байхгүй юу? Тэрийг айгүй гоё монголчилсан байж штэ. Эскаватор. Яа, нэр. Аав тэгээд. <laughs> Ёстой гоё нэр өгсөн байна аав нь. Эскаватораар тэгээд их юм ухаж ийн гинөө аав нь. Тэ. За, юу ухсан? Ямар ямар газар ухав? Ер нь хүн яах гэж газар ухаад идэм бэ? Мэдэхгүй. Нэг л хэрэгтэй л байх та тий. Хайран газрыг ухаад л бах юм, ухаад л бах юм тий. <laughs> Аав өмнө би аавтай зүг дорн говь явж ирсэн. За. Тэгэхэд нөгөө аав ийм экскаватораараа дотор нь ийм бороо ороод усаагаа байхгүй юу? За. Хотодын юунд нь тэгсэн чи аав тэрүүгээр нь маргааш нь гараа угаагаад. <laughs> Тэгээ тэр халтар биш цэвэрхэн байна уу? Үгүй, халтар. <laughs> Тэр гар нь угаагдсан уу? За. Би зуны авралтаараа нөгөө эмээ өвтгий нөгөө аварга тоссон явж ирсэн. За. Тэрэн дээр яг аниа агаатайгаа явж ирсэн. За. Тэгэхэд яг бороо орсон байхгүй юу? За. Тэгсэн чинь гадаа гарахгүй эмээ өвөө бид нар хүчээр гаргаж байгаад бид барьчихсан шүү дээ. Яац? Хүчээр эмээ өвөөг найрж байгаад гарцсан шүү дээ. <laughs> Найрж байгаад гарна гэж яахыг хэлдэг мэдэх үү чи? Эмээ өвөөг найрна гэж юу гэж байгаа мэдэх үү? Аа одоо чихэр авахуулъя гэж бодъё л доо. Тэнгүүд өвөө эм нь үгүй гэхэнгүүт аа үсрээд авъя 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 гэж хэлэнгүүт өвөө эм нь за за Аа, тэр найрна гэсэн үг юм уу? <laughs> Яа, та энэ дэргээ яачих. Найрна гэж юм үг өгдөг байх нь биш үү? Чи яаж найрсан юм өвөөгөө тэгээ гадаа гарахдаа? Би нөгөө дөргөө өвөөгийнхаа талын бараг эмэгтэй талаас за эмэгтэй нь дөрөв байдیں۔ За. Манай нэг охин нэ жоох нэ тэгээд би Энэрс гээд хүүхдээдий. За. Энэрс нь яваагүй бид гурав явсан байхгүй юу? За. Тэгээд бас манай дүү явсан л та. Тэгэхэд намайг дандаа тэр жоох найнаа намайг тэг инг инг гэдэг байхгүй юу? За. Тэг жоох найнаагаараа тэгэхдээ. Аа, жоох найнаагаараа найруулсан юм уу? За. Чи ер нь ингээ хараад байхад биш үү? Том болоод миний бодлоор биш үү нэг тийм дуучин юм уу? Эсвэл нэг тийм жүжигчин юм уу болох байхаа. Чи юу гэж бодож байна? Ямар ажил хийгээ бодож байна ер нь? Одоо шийдээгүй байгаа. Чи ямар ажил хийнэ гэж бодож байна манай найзыг? Эмч. Эмч юу? Аа, бас гоё шүү. Яагаад чи тэгж бодсон? Чи өөрөө эмч болох гол тэгсэн байж штэ. Үгүй ээ, би өнөөдөр бол том болоод ютубер чинь болно. Ютубер чинь болох гэж байгаа манай үл мэдэх. Ютубер чинь гэж ямар ажил хийдэг мэдэх үү чи? Японд дээр гардаг влог хийдэг. Юун дээр гардаг? Японд дээр гардаг влог хийдэг. <laughs> Бас тийм хүмүүс байх уу? Японд байгаа. Японд дээр гардаг ямар ямар хүмүүс вэ? Чами, керамик. Зөө. Тэгээд миний мэдэхгүй нэр сэлждэн штэ одоо би. Анар сайхан. Аа? Анар сайхан Алган МК. П. Наасаас хаашаа. Үгүй бурхан минь ээ, чи ч одоо тийм үзээ суугаад идэм үү? <laughs> Тэгээ тэд нар юу ярих вэ? Тэд нар нь тэгтээ бараг анаа сайхнаа тэр наашаа цаашаа бараг ярихгүй базааг биш, зүгээр ингээд хайраа майраа гэж байгаа шиг зүгээр найзууд мөртөө хайраа майраа гэж хэлдэг. Нөгөө наашаа цаашаа жинхэнээсээ нөгөө эхнэр нөхөр ах. Аа, за байж. Эхнэр нөхөр гэж ямар хүмүүс хэлдэг лээ? Хайр. А, хайр юм уу? Тийм үү мэдхэ. Тэгэхээр наашаа цаашаа нь болохоор эхнэр нөхөр биш мөртөөсөө хайр юм уу? Үгүй, жинхэнээсээ. А, жинхэнээсээ эхнэр нөхөр аа. Нөгөө хоёр нь болохоор эхнэр нөхөр биш мөртөөсөө найзууд мөртөөсөө хайр юм уу? Зүгээр найзууд мөртөөсөө нөгөө юугаа хийхдээ ингээд хайр юм шиг. Гологоо хийхдээ юу? Аа, за, бараг л ойлголоо. За, ойлголоо. Миний үгийн ээж чинь нэр нь хэн билээ? Зориг сайхны Дөзгөн. Ямар мундаг овогтой нь мэддэг юм бэ? За, ээж нь бас одоо машинтай холбоотой юм хийдэг гэсэн тий? Тий. Юу хийдэг гэлээ? Тос сэсбэг гэсэн дэлгүүрт ажилладаг. Ямар? Тос сэсбэг гэсэн дэлгүүрт ажилладаг. Тос сэлбэг гэж ямар дэлгүүр эдээ бол мэдхэ? Мэдэхгүй. Яадгийн алив би тэр тайлбарлаад өгдөө, тос сэлбэг гэж юу зардаг юм? Сэсбэг гэж нөгөө ховоо мовоо гэж машин байдаг ш. Ховоо гэж машин мэдэх үү чи? <laughs> Дандаа л мэдэхгүй гэж л байж. Тэрний тийм бас тос сэсбэг гэж нэр. Аа, за, чухал юм аа. Бас л их тийм чухал юм хийдэг юм байна те. Тий. За, тэгээ аав нь яаж ийн ажил их сайн хийгээд их мөнгө их сайн олж гин үү? Тий. За, тэгээд олсон мөнгөө яах вэ? Юунд зарцуулах уу гэж бодож байна? Олсон мөнгөө байрд. Байрдаа. За, ямар байр? Манай аав ээж нөгөө дунд ангиас эхлээд намайг хотод сургуулсан. Сургуулсан. За, гээд Тэгээд хотод байртай болохгүй нөгөө явхад хэцүү гээд аав ээж тэгж байгаа. Тэгээд тэр байрандаа өгöd байгаа юм байна тий? Үгүй, өгөөгүй байгаа, байр хайж байгаа. А, хайж байгаа юм уу? Үгүй олдохгүй байна уу тэр байр ч одоо? Мэдэхгүй. Энд чи зөндөө л энэгээр ингээл янз бүрийн байр харагдаал ах юм биш тий? Зарим нь үнэтэй гэдэг шин. А, зарим нь үнэтэй. Зарим нь болохоор таалагдахгүй байгаа х тий. Байр гэж чи ойлгож гэнэ үү ер нь? Яг юу яриад байгааг ойлгож байна чи битэрий? За, алив тайлбарлаад. Чи юу гэж ойлгосон юм? Одоо ямар нэгэн байшин худалдаж авна. Аа, мөн үү тий? Чи чинь бас нэг түрүүнийг надад хэлэхдээ миний мөрөөдөл бол миний ээж аав хоёр гоё лифттэй байшинд орно гэдгсэн тий, зөв үү? Ааха, тий, бас л байрны асуудал байгаа биз дээ. Миний үгийн дүү нь болохоор Хасар Баяр тий. Тий. Бас манай нэвтрүүлэгт орсон. Санжин үйл мэдхэ. Тэр хоёроор түрүү сая. Тий. Түрүү гэсэн. Түрүүхэн сая орсон тий. Миний энэ боговчийг ээж гадаадаас авч ирсэн байхгүй юу? За, алив харъя та. П бурхан минь ээ, ямар гоё бугуйвч энэ хараа. Ганцхан надад ганцхан миний ээж аавд байхгүй, аниад байхгүй, гэгээлэнд байхгүй ганцхан надад гурван ачаа ирнэ. Ганцхан надад юу ирнэ? Гурван ачаа. А, ганцхан чамд зориулсан гурван ачаа ирэх юм уу? Аа. Одоо яг ийм бас бугуйвч мугуйвч ирж байгаа юм чамд. Үгүй, ганцхан надад эрэхтэй. А, эрэгтэй ирж байгаа юм уу? За, ээж аавд байхгүй. Бэж чи манай найзын энэ энийг хараач дээ, энэ бугуйвчийг. За, бүгжийг харуул даа минийхөө. Йой, бүгж нь за тэгээд энэ ээжийн бүгд дээр үед ээж зүүдэг байсан. Өө, тийм үү? Ямар гоё юм бэ? Ээж нь ямар мундаг хадгалсан те? Миний нөгөө ээж ээжэд ийм миний өмсөж ирсэн цамц байсан шүү дээ. Тий. Тэрийг бас ээж байхгүй. Бас ээж их. Гүм мундаг юм. Одоо өмсөж байгаад нөгөө надад таардаг болохоор надад өгч байгаа. Тийм байна. Одоо тэгээд одоо чи бас нь шүү дээ энийг хадгалсаар байгаад өөрийнхөө охинд өгөөрэй бас. За юу. За. Ер нь чи хүүхэд хэдэн хүүхэдтэй болъё гэж бодож байна? Хоёр. Хоёр уу? Хасар Баяр та хоёр шиг үү? Охин хүү хоёр уу? Тий. Охин хүү хоёр ямар байдаг лээ бол мэдхээ яар даа. Ах дүү хоёр байхаараа яадаг билээ? Ах дүү гоё. Тий. Манай Бата өвөө гэж байдаг۔ А? Бата өвөө гэж байдаг. За. Бата өвөө. Өмнө шиг яриулах Нөгөө хоёр хүүхэд төрүүлсэн нэг нь манай аав, нэг нь нэг бай айна гэд ихчээдий. За. Тэрнийх нь хүүхэд нь хоёр эмэгтэй байхгүй юу? Тэгээд нөгөө хоёр нь бид хоёр штэ. Аха. Тэгээд би тэрнийх нь хамгийн том нь байхгүй юу? Аа, за ойлголоо. Манай үйл мэдэх нэг юм хэлэх гэсэн чи бид тэр тасалсан чинь гомдоод байна. За яар яасан гинэ? Аа, би дүүдээ нүүр амаа маажуулж байгаа. Тэр дүүдээ нүүр амаа маажуулж байгаа. Би жоохондоо Чи яаж байгаа? Би харин жоохондоо үсээ зузгаас. Тэр арай үсээ зузгаад болж исэн. Та хоёр зовлон нэгтэй юм байна шүү дээ, тийм үү? <laughs> За, одоо гайгүй. Одоо харин зодуулна. Одоо зодуулж байгаа юм уу? За, яаж зодож юм миний үг? Зүгээр би ингээд таб хийж байдаг штэ. За. Табыг авчаар шууд нөгөө ингээд Minecraft гэдэг штэ. Minecraft-ын тоглохоор шууд ална штэ. <laughs> Яаж алах вэ? Амьд л байна даа миний дүү чинь. Зүгээр шууд Чи тэгээ яаж өөрийгөө авардээ? Яаж тэгээд нэг юм асуудлыг шийдэх вэ? Би яг өөрийгөө ав. Тэр үед ээж маань ажил дээрээ тэгээд бид хоёр л байдаг байхгүй юу? За. Би тэгж байгаад ань минь хичээлдээ явах болчихлоо гээд хузаагаас гэрийн хувцсыг өмсөд гаргаж байгаа юм шиг хаалгаа. <laughs> Тэгээд нэг юм зодуулах нь гайгүй болох уу? За, Үл мэдэх яаж байгаа вэ? Яаж аргалж ин дүүгээ? Яаж ч жаргалж чадахгүй. Аниа минь үүштэй хөө намайг бүр за нэг ус булаагаад авчлаа. За. Шууд ааш. <laughs> Шууд ааш. Би 2-2 зовлонтой. 2-2 зовлонтой. За юу бүр анин аашлал дүү нь зодоол байгаа миний үг тийм ээ. Одоо яах вэ шиг ганцаараа амьдрах юм уу Ярьшиг? Аа? Аниа маниагүй болчвол яах вэ чи? Би авчих юм уу анийг чи? За. Гийгүүлэнг бас би авчих уу? Хасарбаярыг би авах уу хэрэггүй юу? Үгүй. Яагаад? Яагаад гэвэл миний төрсөн дүү. А, зоддог ч гэсэн үү? За чи тэгээд дүүдээ хайртай юу? За болж. Миний дуу байгаа юу? Дуу байгаа. За. Хатирээ гэдэг дуу. Өө ямар гоё юм за. Манай хичээл дээр урлагийн үзлэгээр дуулсан юм уу? Оо ястай гоё. За. Бараг бүжиглэдэг дуу байна. За айгуу дуулсан чи яад юм. Дандараран дара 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 хатирья мөн үү? За би чамд туслана. Хатарш хатарш хатирья хатирья хатарш хатарш хатирья хатирья гэрийн чинээ газар та гიშгэн бэ чатирья эцгэн дээр хоёроо хашир хашир тэря эргэсэн нади эвдвэрэ тугаси мошөрсөн нади мэдэсгэрэ тугаси тохон чинээ газар та тэрэн бэ чатирья толгон дээрээ хоёроо хашир хашир тэря эргэсэн нади эвдвэрэ тугаси мошөрсөн нади мэдэсгэрэ тугаси эргэсэн нади эвдвэрэ тугаси мошөрсөн нади мэдэсгэрэ тугаси. За, яста гоё. Энэ Бурят ардын дуу байхгүй юу? Арай л хурдан юм. Арай хурдан байна уу? Үгүй ч энэ чинь айгуу гоё яг ингэж бүжиглж дуулдаг. Ёстой гоё дууллаа шүү дээ миний үчи. Би нөгөө балетанд явдیں۔ За. Гяски гээд ингээд өлмөн дээр гардаг юм надад байдаг байхгүй юу? За. Тэр нь одоо балет одоо амралтын өдрөөр ордیں۔ За, балет гэж юу гэдэг мэдэх үү үл мэдэх. Юу вэ? Ингээд Яа дээ? Өлмөн дээр ингээ одоо ингэж явж байгаа л ингээ гараа дээш нь ингэж нийлүүлэх гэж байгаа юм шиг өргөөл эргээд идэв ш. За, чи тэгж чадах уу? Би эргэж чадна. <laughs> Миний үе чадах уу? Гоё юм уу? Чамд таалагдж байна уу? За. Чи энэ гоё даашинзтайгаа эргэхгүй юу? Арай өөр. Арай өөр байгаа юу? Йой. Би тэгэхдээ энэ даашинзтайгаа эргэж чадна. Эргэж чадах уу? За харин тий энэ даашинзтай эргүүл ёстой гоё харагдана тий. Чи ийм даашинзтай болмоор байна уу? Яагаад? Анаа дүү хоёртоо авч. Аа, анаа дүү хоёртоо. Тий, ээж нь бас өмсвөл гоё тий. За, чи дуугаа дуул. Тоглоом тоглож толгой сэргэдэг томоогүй насны эрхэм элч үлгэр ярьж унтах дуртай үлгэрийн баатар шиг бага нас. Нэгдүгээр ангийнхан нэгэлэх нэрэл бид санаа сүрхий залууд 6 насангууд нэг л хөөрдөм зуулцхан мочийг өнгөлөө гэсэн хаа. За манай Үлмэдэх өөрийгөө магтаад 6 настан чинь хөөрхөн дөө гэж дуулаад байгаа шүү дээ. <laughs> Баярлалаа миний хөө гоё дууллаа. Нээрээ 6 настан гэхээс миний хөө одоо чи ингээд 2 3 дугаар анги 4 дараа гэл ингээд сургуулаа төгсөөл тэгэл ингээд бодвол ирээдүгээ ингээд төсөөлж Би нөгөө буур эмээтэй байхгүй юу? За. Буур эмээ маань нэгдүгээр ангид маань хамт явж исэн. Тийм үү. Буурай эмээдээ мэнд хүргээрэй за юу. Одоо гэр нь хажууд байгаа. Өө за. Чи өстө олон эмээтэй өвөөтэй юм а тий? Тэгэхдээ нэг эмээ маань байхгүй шүү. Аа яасан? Манай Бата өвөө эмээ байхгүй. Тэгээд Бата өвөө маань өөр эхнэр авсан. Аа за ха. Гэрзээ эмээ гээд. Аа за тэгтэл бас адилхан гоё эмээ тийм ээ? Тийм штэ. Аа миний хүч том болоод ер нь тэгээд ирээдүйгээ бодож гин үү? Ямар ажил хийе гэж бодож байна ер нь? Мэдэхгүй. Аа энэ дэлхий дээр амьдрах уу ер нь? Эсвэл өөр тийшээ сансар гариг руу нисчих юм уу? Аа юу гэж бодож байна? Үл мэдгээ та яах юм? Том болоод дэлхий дээр байх юм уу? Саран дээр амьдрах юм уу? Гадаад руу явж ажил хий. Гадаад гэж ямар хаана байдیں۔ Өөр улс. Өөр улс гэж мэдэхгүй үү чи ер нь? Ямар улсууд байдیں өөр? За илүү гадаад улсын нэрлэе гурвуулаа. За, үл мэдэх. Солонгос, Америк, Солонгос, Англи, Герман, Герман, Хятад, Хятад, Япон, Япон, Филиппин, Филиппин, Нью-Йорк, Нью-Йорк ч улс биш л те. Хот л доо. За яг Америк те. За өө зүйтэй сайн байна. Австрали гэж байгаа шүү дээ те. Өө зөндөө улс байна. Орос гэж байна, тийм үү? Тий. Болгар гэж байна, Польш гэж байна, Бельги гэж байна. Ёо, ёстой олон улс орон хэлсэн чинь гоё шүү. Бүгдээрэнд нь очих юмсан хэдүүлээ те. Тэгээд тэгэхээр чи одоо бас нэг Би зуны амралтаараа аав ээжтэйгээ Солонгос явсан. Тэр Би ганц хятад очсон. Би бас Солонгос яваагүй. Юу байсан Солонгост? Солонгост би нэг аймар өндөр бараг 100 хэдэн давхар байшин нэг дээр нь авирч гисэн. Чи бүр авирсан юм уу? А лифтээр авирсан. А лифтээр авирсан юм уу? Йой, би чамаа ингээл гаднаас нь ингээл авирсан байх гэж бодсон шүү. Кинг Конг шиг ингээл авирсан байх гэж бодсон шүү. Манай төв Кинг Конг дуртай шүү дээ. Тийм үү? Годзилла Мэдзила гэдэг нь манай төвд байгаа шүү. Бас Годзилла байгаа юу? Тийм. Чамд байгаа билүү? Би Кинг Конгийг бага байхдаа эвтэй байсан харин Годзиллаг манай дүүнд бүр 120 амьтан байдаг шүү дээ. Пэ үлмэдэхээ 120 амьтан байдаг гэнэ чи сонсож гин үү? Чамд хэдэн амьтан байгаа? Ямар ч байхгүй. Аа? Яац? Чи амьтанд дургүй юм уу? Дуртай л да. Тэгээд Годзилла л байгаа юу? Годзиллаг хүнд өгсөн. Зэнд өгсөн. Түвшиг түвшиг. Яагаад өгсөн? Годзилла ч амьтан биш. Биш юм уу? Юу юм? Амьтан биш, зүгээр тэр чинь хуурамч юм байхгүй юу? Хуурамч юм уу үлмэдэхээ? Зүгээр компьютероор ингэж хийж аваад яат. Оо, жинхэнэ амьтан биш юм уу Годзилла гэж? Амьдрал дээр бол яахгүй. Амьдрал дээр Үлэг байхгүй юу? гүрвэл байгаа. Үлэг гүрвэл байгаа юу? А үлэг гүрвэл нэг зарим нь хүлдээд өгсөн, зарим нь солир ирээд өгсөн. Солир яагаад аа? Солир ирээд А солир ирээд өгсөн юм уу? Тийм, Тэгээ одоо байгаа мó ер нь ганц хоёр? Зарим нь Одоо байхгүй. Одоо байхгүй юу? Байхгүй. Эртээ дээр үдээсэн. Эртээ дээр үед байсан юм уу? Чингис хааны төрөг байхад. Чингис хаан ч төрөөгүй байсан уу? Мм. Би төрсөн байсан юм болов уу? Мэдэхгүй гэнэ чи одоо. Намайг одоо Чингис хаанаас илүү их настай гэж бодод байгаа юм хайшээ. Аа? За миний үүд Оюнсаг. Онцгой байгаа. За. За. Гоё. Хон хон дуутай хонцоо дээрээ. За дахиад хэл. Аха. Хон хон дуутай хонцоо дээрээ дэгээтэй тэр юу вэ? Нохой. Өө ямар амархан чи ямар сэтгэлийн хөдлөлгүй таад юм бэ нохой. Яагаад хон хон дуутай яагаад хондлоо дээрээ дэгээтэй билээ? Мэддэг. За би тэгвэл тэрийг жоохон адилхан шүү. За. Хон хон дуутай хонцоо дээрээ дэгээтэй нохой тэр юу вэ? Хон хон дуутай хонцоо дээрээ дэгээтэй нохой тэр юу вэ? Нохой ш. Юу билээ? Онцгой нохой. Онцгой нохой за юу. За за. Чамд хэн тэрийг арай заасан? өөр нөгөө нэвтрүүлэгт орохдоо сурсан. Аа тийм үү. Чи ямар нэвтрүүлэгт орсон юм? Би өмнө чинь нэг манай Мэндэ гээд надтай чат хүүхдээ тий. За. Тэрнтэй нэг нэвтрүүлэгт орж ирсэн. За ямар байсан тэгсэн чи? Тэгсэн чинь нэг охин байсан байхгүй юу? За. Тэр нь жоохон сонин гэж та нар нэвтрүүлэгт орсон байхгүй. Аа тэгээ тэр маа нэвтрүүлэгт орсон юм уу? Аа тэгсэн чи яасан? Тэгэхээр эн чи оръё ингээ бодсон уу? Үгүй ээж би зүгээр хэзээгүй байхад нэг мэдэхэд Ээж нь оруулахар болсон байсан уу? Ямар байна? Хэцүү байна уу чамд ороход ер нь? Зүгээр байсан. Зүгээр байна уу? За за за. За чиний энэ үсийг чи хэн ингэж гоё бод юм бэ ер нь? Ээж. Ээж юу? Ээж нь бүх юмыг хийд юм байна те. Тий. Манай Үлмэдэхийн ээж чинь бас маш их ажилласан их гоё эмэгтэй байгаа. Энгийн гурлаа. Ээжийнхээ хийдэг хамгийн хэцүү ажлыг хэлье, гэрийн ажлыг. Ямар ажил байна вэ? Тоосоо соруулна. Тоосоо соруулна. За миний үгээ Шалаа гараараа угаана. Шалаа гараараа угаана. За яа бүр. За өөр. Нойлын өрөөгөө гараараа агуу жорлонгоо нэг бээлий өмсөж байгаад жорлонгийн тагийг угаадаг. Ахаа бас хэцүү ажил те. За Манай ээж гал тогоогоо цэвэрлэдэг. Гал тогоо цэвэрлэнэ ёо ямар хэцүү юм бэ? Өөр. Ванн угаана. Ванн угаана. Ёо ёстой хэцүү. За өөр. Ороо бүр өргөнө. Өргөнө үү? Өргөөд манайхан ингээд бараг нэг чиз ч юм уу таван чиз ч юм уу ингээд байрыг солиод байдаг байхгүй юу? Яах юм тэрийг тэг сольж. Зүгээр. Тэгэхээр гоё болоод уу? Аа, манайд бас нэг тийм хүн байдаг штэ манай ээж. Дандаа ороо өргөөл өөр газар тавиад байдаг. <laughs> Хамгийн хэцүү ажил те. За үл бид өөр хэцүү. Манай өргөх. А? Буудангаа өргөж байгаад хогоо шүртэнэ. Буйтангаа өргөж байгаа хогоо шүртэнэ. Хэцүү хэцүү. Буудангийнх нь доор нь хог байдаг. Ээ тэгнэ штэ яг үнэ яг тэгдэг байхгүй юу? Манай ээжийн чат байдаг байхгүй юу? Ээжийн чатнаас ингээд харахаар нөгөө хасар бид хоёр байдаг. Би нөгөө багадаа Пеппа дараа дуртай байсан. Одоо харин дандаа англи. хүмүүсийг гарч ирээд эсвэл аймшгийн гарч ирээд байдаг байхгүй юу? За. Манай энээ маань нөгөө аймшгийг тавьсаар байгаа. Үзсээр байгаа доо. Аа, тэгэхээр хамаагүй тэрийг үзэж болохгүй Би шүү дээ. ээжийг нөгөө анх гал тогоон цэвэрлэх оронд хасрыг хардаг гэсэн. Аа, за ойлголоо. За, дахиад оньсого байна уу манай хоёроо? Үлмэдэхт байна уу оньсого? Ах дүү дөрөв дундаа нэг малгайтай тэр юу вэ? Ах дүү дөрөв дундаа нэг малгайтай тэр юу вэ? Үл мэдэх. Үл мэдэх. <laughs> Биш гэнэ. Ах дүү дөрөв дундаа ганцхан малгайтай. Тэр юу вэ? Бууж өгсөн үү? Ширээ. Аа, дөрөв хөлтэй нэг малгайтай байгаа юм. Сандал ч гэсэн. Сандал бас яг тэгж болох юм. Гэхдээ малгай нь аягүй сонин сандал болчихно л доо тий. За, одоо миний хөө хэлээрэй Оньсого. Таван гэр бүл нэг хоолтой. Таван гэр бүл нэг хоолтой. Тэр юу вэ? Ямар хоол вэ? Ямар хоол вэ? Цуван. Биш. Бууз. Будаатай Биш. Аа. Будаатай шил. Пицца. Биш. Хурга. Биш. Ногоотой. Ногоотой шил. Биш. Ногоотой хурга. Бууз. Биш. Бууж өглөө ёо. Ууш. Чансан мах. Оо, чансан мах биш дүл мэдхээ. Ёо. Танайд хэн хамгийн их чансан мах идэх вэ? Аав. <laughs> Хэн хамгийн бага идэх вэ? Дүү. За би тэгвэл юу яая заа юу. Нэг оньсого таалгая. Та ахаас. А? Аха. Аха гэж яа дээ? Аха гэж зүгээр оньсоготой адилхан. Аа, бараг л тийм дээ минийх бол. За, маш гоё олон гэрээр дүүрэн даашинзтай. Заримдаа зодчдаг. Майнкрафтд дуртай дүүтэй. Аав нь болохоор Эски Баатар гэдэг машинтай. Ээж нь болохоор тос маасал сольдог ажилтай. Тэр хэн бэ? Манай нэ. Чөчөө. Э? Би чөчөө. Мөн үү? За, миний хөгийн нэр чинь хэн билээ? Цэцэн мэчэд. Цэцэн мичэд чэйжилсэн үү үл мэдхээ. Ийм хөөрхөн найзтайгаа өнөөдөр хоёулаа ярьлаа штэ. Чи жоох уурсан уу? Бид хоёр хэтэрхий их яриад байсан уу? А? Чамайг тоохгүй байсан уу? Гайгүй. Гайгүй юу? Жохон ядаргаатай байсан уу? А? Чамайг тоомоор байсан те. Огт чинь ингээд бие биенээ харахаараа ярьдаг байхгүй л мэдхээ чи ойлгож байгаа тий. Тэгэхээр тийм учраас одоо найздаа ямар бэлэг өгж байгаа билээ тэрийг хэл дээ. Мөн бэкри ах эгчээс гоё том торт бэлэглээ. Батосын даргүрийн ах эгчээс гоё дайраг бэлэглээ. All in one бүгдийг нэг доороос гэр ахуй бөөний төв ах эгчнаас тор дөрвөн бэлэг өгье. Тийм. Тоогоор будах урлаг Facebook хаягчнаас Юу гэж байгаа лээ? Өөрийгөө гоё тоогоор буддаг том жааз зураг өгж байгаа тий. За миний хүү тэрийгээ зураад заа юу. Тэгээд ингээ үл мэдэхтэр л явуулаарай за. За. Би тэр хараад манай цэцэн мичэд маань ямар гоё зурсан юм бэ? Яг цэцэн мичэд мөн байна гээд бид тэр хэлнэ тий. За. За манай өнөөдрийн зочин хэдэн настай байлаа манай цэцэн мичэд чинь? 7 нас. Удахгүй 8 хүрэх гэж байгаа тий. Найз маань байлаа. Одоо дараачийн нэвтрүүлэг хүртэл гэхээр миний хүү баяртайгаарай за. Дараачийн нэвтрүүлэг хүртэл баяртай.